Энийг бол дэмжихгүй байгаамаа. За анхны төслийн одоо заалт буюу энэ хуульд өөрөөр заагаагүй бол засаг даргын харьяа болон үйл ажиллагаа хариуцсан тайлагнадаг. Түүнээс санхүүжилт авдаг аливаа байгууллага бүтцийн нэгжид ажил албан тушаал эрхлэх гэдэг энэ заалтаараа явах нь зүг байгаамаа. Яагаад тэгэхээр нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлоо үрчлэн сэргийлэх. За энэ одоо утаг агуулгатай бол зөрөлдөж байгаа. Хурлын одоо бас нөгөө хяналтынхаа үүргийг биелүүлэх, хэрэгжүүлэх, засаг даргын харьяа агентлагуудын ажлыг дүгнэж үнэлт өгөх зэрэг одоо энэ зүйлүүдээр хяналт хийх одоо боломжгүй болно. Мөн одоо нутгийн өөрөө удирдах байгууллага, нутгийн захиргааны байгууллагуудын одоо хоорондын зааг ялгаа байхгүй болох, хяналт сулрах гэхмчлэн одоо сөрөг үр дагавартай, тэгээд улс төрчлөлтийн асуудал гээд олон асуудлууд одоо дагаж гарч ирдэг учраас энийг одоо хуучин төслөөр нь одоо явуулах саналтай байна аа.